Төрийн ордны барилга ашиглалтын шаардлага хангахгүй газар хөдлөлтөнд тэсвэргүй барилгуудын жагсаалтад багтдгаа. За төрийн 3 өндөрлөг, улсын хурал, засгийн газрын гишүүд 1000 гаруй хүн орж гардаг энэхүү барилгад эрсдэлтэй нөхцөл байдал учрвал тооцоолох боломжгүй хохирол учрна гэдгийг мэрэгжлийн байгууллагууд сануулсаар иржээ. За харамсалтай нь төрийн ордныг нураах, нүүлгэн шилжүүлэх ажил хийгддэггүй. Энэ бол төсөв хөрөнгөтэй холбоотой байдаг байна. Газар хөдлөлтийн бичил мужилтын зургийн дагуу Улаанбаатарын 7 баалын бүс нутагт барилах төрийн ордны 4 хэсэг бүхий барилгыг холбогдох хуулиудын дагуу 2001 онд паспортчилж байжээ. 1951 онд ашиглалтанд орсон анхны барилгуудыг газар хөдлөлтөнд тэсвэрлэх чадваргүй ашиглалтын үеийн аюулын байдалтай, 1961 онд ашиглалтанд орсон өргөтгөлийн барилгуудыг газар хөдлөлтөнд тэсвэрлэх чадваргүй ашиглалтын үеийн аюулын байдалтай, харин 1981 онд ашиглалтанд орсон 2 дугаар өргөтгөлийн барилгуудыг газар хөдлөлтийн норм 4-ийн шаардлагыг хангахгүй гэж мэрэгжлийн байгууллагууд үнэлтэд гаргаж чад байгаамаа. За 1951 оны барилгын хувьд бол үндсэн даац хэсэгт нэлээд өөрчлөлтүүд орсон. Үндсэн толгуурууд суур ханд бол зайшгүй одоо мэрэгжлийн дүнлтүүд гарах хэрэгтэй гэсэн ийм асуудлууд яригдж байгаа. За барилга хот байгуулалтын яамнаас шинжилгээ ухааны технологийн одоо зөвлөс салбарт тодорхой шийдвэрүүд гарсан. Тэгэхээр энэ дээр бол одоо бэхлч хүчлэх буулгах тодорхой шийдвэрийг бол бас хөрөнгө оруулалтаар хамтдан шийдэх зүтээ гэсэн дүнлтүүд бол гарсан байгаа. Төрийн ордонд өдөр тутамдаа 1000 шахам хүн ажиллаж нийтдээ 406 өрөөтэй 3700 гаруй ашиглалтын талбайтай юм. Хамгийн анхны барилга нь 1947 оноос эхлэн баригдаж 1951 онд 7 блок бүхий барилгыг ашиглалтанд оруулж байжээ. Түүнээс хойш 1961, 1981 онуудад 2 удаа өргөтгөл хийгдэж нийтдээ 19 блок барилгаас бүрддэг байна. Хэдийгээр хамгийн хэрсдэлтэй аюулын байдалтай барилгын жагсаалтанд орсон ч төрийн ордонд ажилладаг эрхэм түшээд энэ байдалтай анхаарлаа хандуулахгүй өнөөдрийг хүрч байгааг албаныхоо онцлон сануулсаар байна. Үүсэх эрсдэлтэн тодорхой нөхцөл байдалд өөрсдөө ажилладаг барилгынхаа аюулгүй байдалд анхаарч ирээгүй нь өнөөхөл төсөн мөнгөтэй холбогддог байна. Төр барилах газар хаашаа хизээнүүлэх, шинээр төрийн ордон барих асуудлаас үүдэн хойш тавсаар өнөөдрийг хурж байгаа маа. Яг хөө бид нар бол ганцхан онцгой байдал биш л дээ. Энэ газар хөдлөлтийн амжилт сурчин сэргийлэх байнгын ажиллагаатай зөвлөлөөс мэрэгжлийн байгууллагуудаас энэ барилгын яам, мэрэгжлийн хяналтын газар онцгой байдлын байгууллагаас ингээд бүрдсэн нэлээ олон байгууллагаас бүрдсэн ажлын хэсэг гараад бүх судалгаа дүгнэлтүүдийн мэрэгжлийн байгууллагуудаар нь хийгээд цааш тавчих хэрэгжүүлэх арга хэмжээнийхэн санал янз бүрийн юм боловсруулад яваад ингээд холбогдох байнгын ороо одоо олдох халтан шалтгаанд нь танилцуулаад явж байгаа. Ер нь бол одоо төр ордон маань бас нэг одоо энэ төрөнд одоо шинжлэх шаардлагатай барилгуудын тоонд бас ер нь орцсон л яваа шүү дээ. Хяналтын байгууллага 2008 оноос хойш 20 гаруй дүгнэлт цаашид авах арга хэмжээний тухай санал зөвлөмж гарган хөргүүлж 10 гаруй жилиг ардаа өтсөн байна. Төрийн түшээд энэ асуудал шийдвэрт арга хэмжээ авахгүй бол хідэн чүүний аймнаас аюултай байдалд орж эдийн засгийн их хэмжээ нөхрөл амсаж болж хүй гэдгийг анхааруулсаар байна.